協力させてた。ああ、みんなの靴をしてた。ねえ、あっ、 OK。 どうしましょう、すみません。うん、きちっとしてピンチューてんな。ピンチューてんな。ふぅ、あー、まあ、ほんとに。무식한 밴 오늘부터 이 마트에 네 이름인데 고추명을 듣고 초국대 마이를 믿을 선건 짱게 뜨거워 차이 좀 커리를 듣고 고추대 해주세요. 이거 믿을 선건 차이 가르 허락 그치 잘해 가르 허락 우리 가르 허락 어허나 그치 어허나 어허나 왜 이렇게 오, 뒤에 뒤늦게 몇이 18,000 шүү дээ.
тоглоом авчихсан. Өгтийн тоглоом үстэй. Тэгээд ийм юм төрт юм шиг. Одоо авах юм болчихлоо энд тэгэхэд дааш уу. Дааш уу. Ханша ч яваад байгаа юм бэ? Ми яаж вэ? Яа боруу тийсэн. Төвөрөж хэлчихэ. Ийм авсан эхлээд ийм наад юм. Тэгээд ийм. Миний нэр бит. Нэг ийм юм гарч ирд юм шүү лээ. Үстэй. Охтууд гисэн байсан. Харандааны дээр хийдэг эсвэл тоглодог байсан. Баха. Монгол тэний аяг гоё юм шиг шít. Үнцэн. Мяа хоёрцэн хор гэж шít. Энэ мөн дүн үстэй. Айгүй хэнтэн. Хан уншуулт юм уу? А 22,000. Тэгээд 7,800 үлдсэн байгаа. 7,800 биш. 7,900 ч юм уу? А. Боо атсан юм 900 юм байна. Одоо энэ чинь ингэ хит болсон мүлээ. Хит болсон мүлээ. Дөрөв дэр марцчихлаа. Одоо нэг юм авал тэгэл бүчлээ да. Ол хаан уншуул. Аа. Тэнийг хураа. Аа. Угаа. Эндээс нь уншуулсан юм уу? Угаа. Тэгтээ наа. Миний бие аад үзсэн шүү дээ. Тэнийг чи юу юм бол? Энд чинь хинүү. Ачхаа. Бүгдээр л чихэр юм шиг тий. Энэ нэг гой юм тий. Тэр баг энэ ас юм надад би өөртөө авмаар ах юм аа. Чи хоёр мах цаанд үз. За ингээд бичлээ зүзье та. Я,
бэлэн юм. Энд гоо бэлэн аа. Аха. За одоо мөгсөнд очилттай юм байна. Вэ, энэ замгийн. Багтли. Уур гой замгүй шүү дээ. Наач тал юу гэж үзэлгүй амтагцныг нэг. Баярлалаа. Энэ ч юу нэг амар олон юм олно гэж үзсэн ч гэсэн нэг олон юм олцсон бол тээ. Тэгвэл гэлхэн аа зэмгэн олцсоо та. Хичээд штэ. Би хичээд байна. Йоо, энэ сайхан гэж аа. Дэрлээ. Одоо би биндээ бэлгээ өгцөн. Гэх юм хөө. Би ч мэддэг хөө. За тий. За. Вау! Жусу. Жусу суу. Жус ах жус. Ни шинэ тат. О. Вау! Наста. Яг таалагчмаа. Итгэл үнэстэг. За. Ата барьлах. Ни хоёр том ба. What is that? Дихэ бүгдийн зэрэг онгол чинь дахиад. Вау. Great nice. Тэгэхдээ. За энэ хатсан. Тэгээд хатсан. За, одоо залж үзсэгээрээ. За, эхлээ энийг залсан дээр. Яг чихэрсэг байгаа. Гоё маамын сүлдэн залж гоё юм шүү. Тэгээд тийм. За, энэ бүтэлсэ. Би яа давсан гэж энэ бол хямдхан байсан гэдэг. Дүрлж байгаа үзэлсэн. Чи. Жижиг нөх бол дээр аа. Амаг бол илүү их юм ахсан юм ба. Great master. Ох, ямар амар юм бэ? Макат. Цаана амар онцтой шүү. Мо. Одоо энэ задлаад үү. Яад авсан гэж сонор ийм хүм зөндөө байдаг учраас бас таалахгүй гэсэн юм. Бидэг лүү. Тийм үү? Бидэг. Аль үйлдэл болов? Тэгвэл ян цорын баавар бид төр бидэг л үсттэй. Аа.
энэ цаан дотор нь юм бэ? Энэ байхгүй л энэ дотор тар би дуулах. Ус идэв. Хм. Энэ тахгүй юм дээр хийгээл. Тийм би дургаш. Окей. Уу, мистери бокс. Ян хоом таарсан. Аа, энэ бид юм. Уу. Ваа. Ваа. Гэсэн чинь дээр наад юм шүү. Энэ шинэ л хэрэгтэй шүү. Гэт. Энэ л хөрх юм тий. За. Ийм болж байна. Энэ харуулаад болоош тавч тавч хэрэггүй шүү. Ягчуу. Энэ тагын юм гоё юм тий. Хм? Чихтэй гоё гоё юм гэсэн шүү. Тийм шүү. Аха. Энд бол солонгос солнууд байна. Тэн солонгос солнууд байгаа ч тийм. Япон юм биш үү? Япон. Үүн дөрөв үгтэй биш. Энэ торт биш. Зарим үү торт уу? За, надад. Надад. Мич. За, надад бэлгээ өгцгөөрэй. Окей. Хүн тийм лээ. Хэд гэж чи? 10 мянга. Яа тийм. Энэ. Оо. Энэ та чи чандаа тэгчих яг та өмсөнгөө явчихсан. За ийм алга байна. За дараагаа зөө. Оо, энэ юу вэ? Хм, нисэн бай. Яа. Цоо. Эм. Эм мовсон. Тэгээд эм мовсон. Эм мовсон. Тэгээд эм дөрөв мовсон байна. Хүмүүс тийм дөрөв өсвөл өрхийд өссөн үлээ гэж. Энэ чинь бичлэгний хахаа амар гоё агаад ийм юм аа. Тэгээд бас гоё мэддэгддэг болохоос. Тэгээд энэ малгай болохоор угаасаа гоё. Брэмэр хөөх. Нөгөө тийм авах гэсэн чи яагаад үлдсэн юм мартчихлаа. Тэгээ тойлог нь авахгүй юм чинь. Тэгээ нэг гоё авахгүй. Саах юм биш. Сүү болгоо өмнөсөн бүтэлтнээс өндөртэй. Өөрөө авах юм. А, киндер. Мөсхөн киндер хурдан зүгэл дуртай идээд байдаг болохоор. Чи. Та хийвэлт юм шүү дээ. Нис өлийс хурдан хийсэн шүү дээ. Тэнд парт. Хэмби дуртай болохоор өөрө бүр өмсч явсан шүү. Тэрвэг. Ин тэнд нь юу аваад яваадсан чинь хайлтсан л та. Тэгээд хөлдөгч хийсэн чинь юу за хэлбэл доош чадаагүй юм болохоор одоо зүгээр уучих эсвэл өстэй хөлдөөгөөрэй. Really nigga. Энэ хүлт болсон шүү дээ тий. Хүлдэг үү? Идэн. Ой, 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 ой. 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 Ооч болохгүй юу? Хөрм ба. Наадхан хамгийн бэст юм нэ нүү. Аа. Отонда. Аа. Зарим ус нь л уучтай шүү. Тарим шиг таалагдвал лайк дараарай, subscribe хийрээ. Бас анхан дээр нь дараарай. Дайн толоо өнөр түр баяртай. Ой ой ой. Баяртай. За. Окей.